Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 26-гийн 3, 26-гийн 5 дахь хэсэг заасны дагуу сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг төрийн байгууллалтын байнгын хороо 2021 оны 3 дугаар сарын 24-ний өдрийн хурлдаанаар хэлэлцлээ. Сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлаар Улсын хурлын гишүүн Сайн Буянгийн Амар Сайханг сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнээс чөлөөлж Улсын хурлын гишүүн Гочоогийн Гамболдыг тус дэд хорооны гишүүнээр батлахаар тогтож Улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан болно. Байнгын хорооны хурлдаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Пүрэвдорж тус дэд хороо 2020 онд Улсын хурлаас батлсан Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн 19-р зөвлийн 19-ийн 15-д Улсын бүртгэлийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага сонгуульд оролцохоор бүртгүүлсэн нам эвслийг төлөөлөх эрх бүхий этгээдийн хүсэлтийн дагуу сонгогчдын эцэг эхийн нэр, өөрийн нэр, регистрийн дугаар, байнга оршин суугаа, газрын хаяг бүхий энэ хуулийн 19-ийн 11 заасан сонгогчдын нэрийн жагсаалтыг сонгуулийн хэсэг тус бүрээр санал авах өдрөөс хойш өдрөөс 2-оос доошгүй хонгийн өмнө цахим хэлбэрээр нэг удаа олгоно гэж заасан зохицуулалтыг хилцүүлэхэд анхаарах талаар Улсын хурлын гишүүн энэ инх холд Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг хэрэгжүүлэхэд үүсч буй хүндрэл тулгамдж байгаа асуудлыг тухай бүрд нь арга хэмжээ авахд анхаарах зүйтэй талаар үг хэлж саналаа илэрхийлсэн болно. Сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн олох дэмжиж чуулганы нэгдсэн хурлдаанаар хэлэлцүүлэхийн зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүний тухай асуудлыг хэлэлцсэн талаарх төрийн байгууллалтын байнгын хорооны санал дүгнэлт сонгогчдын нэрийн жагсаалт бүртгэлийн хяналтын дэд хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.